Өглөө мөнгөнд улам төрөлхөөр хэлбэр тавтай газар та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр нэмэлтний болонгаар үргэлжлэн та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид бүхэнд ярилцахаар маш сонирхолтой зүйл хөрөлцөөрсөн байгаа шүү зэгчтэй. Тэр та бүхэнд зочноо танилцуулъя. Ой тогтолтын олон улсын их мастер 2020-2021 оны улсын аварга тэнүү. 2021 оны ой тогтолтын улсын аварга шалгаруулалт тэмцээний алтмөнгө хүрэл медальт ундрал нар хүрэлцээрсэн байна. Сайн хамсна уу? Сайн хамарсан. Тэгэхээр тоёр маань яг 2020 болон 2021 оны улсын аварга шалгаруулах тэмцээнүүдээс шагналт хүрсэн байгаа. Тэгэхээр ер нь яг энэ ой тогтоолт гэдэг энэ спортоор хизээнээс эхэлж хичээлдэх болсон байх. Ундралаас эхлэе. Би бол 2019 онд Монголын аюухан нийгэмд явж эхэлсэн. Тэгээд эхний ой тогтоолтынхаа 3 шатанд явж төгсөөд тэгээд 19 оны зунаас эхэлж тэмцээнд оролцсон. Тэнэ мэ. Миний хувьд одоо ой тогтоолт спортоор хичээлээ 4 жил болж байна. Тэгээд 18 оны улсын аварга миний хамгийн анхны тэмцэн байсан. Тэгээд 19 оны улсын аваргатаас орсон. Тэгээд 2021 онд аваргалсан. За энэ жилийн ой тогтоолт улсын аварга шалгаруулах тэмцээн маш сайхан болоод өндөрлөлөө. За тэгээд оны шилдэгүүд маань тодорлоо. Тэгэхээр ой тогтоолт маань нийт 10 төрлөөр явагддаг байгаа тийм ээ. Тэгэхээр 10 төрлийн хичнээн төрөлд нь оролцсон. За хичнээн төрөлд нь оролцож хитэн төрөлд нь медалууд хүрсэн байна. Ундралаас эхлэе. Миний удаалхаараа тэмцээнийхээ 10 төрөлд нь ороод 5 төрөлд медаль хүртсэн байна. Ямар медалууд хүртсэн? Дуу цифр төрөлд болохоор алтан медаль, олон багц үзүүр гээд төрлөдөг. Тэнд болохоор хүрэл медаль, төвхөн үйл явдал болон хурдны тооны марафон, тэгээд багнаа ус төрөлдөөр хүрэл медаль авсан байна. Тэнэ мэ. Миний хувьд 10 төрлийнхөө 10 уланд медаль авсан. Тэгээд 7 төрөлд нь алт, 2-т нь мөнгө, 1-т нь хүрэл авсан. За 7 төрөлд нь алт авсан байна. Ямар 2 төрөлд нь мөнгө авсан бэ? Олон багц үзэр дууц цифр гэсэн 2 төрөлд нь мөнгө авсан. Хурдны үзэр гэсэн төрөлд хүрэл авсан. Энэ хурдны хүзэр гэдэг нь одоо яа гэсэн үг вэ? Явагдах зарчим нь тамирчин болгон ингээд 5 минут өгөгддөг. Тэгээд 5 минут яваад хүснэ цагаас нь эхэлж нэг багц үзрийг цээжилж эхэлдэг. Тэгээд тамирчин хідэн секунд цээжилж болно. Хамгийн гол нь өөрөө хамгийн хурднаар нэг багц үзрийг цээжилж дуусгах ёстой. Тэгээ дараалал нь зүг санаад. Тэгэхээр 2021 жил 2021 оны улсын аваргууд дээр хоёулаа медалууд хүрсэн байгаа. Тэгэхээр ер нь яг тэмцээнд орохоос өмнө бэлтгэлээ хэрхэн яаж хийсэн бэ? Бэлтгэл авахлахаар яг нэг тэмцээн болохоос өмнө ер нь бол тогтмол гэж байл мэсэн. Гэтэ нөгөө хичээл сургуулийн хажуугаар бэлтгэл хийхэд бол аюу хэцүү хүнд байдаг. Бэлтгэлийн цаг аюу хэрэгтэй. Тэгээ хажуугаар нэг хичээл ингээд миний хувьд болохоор 9 сараас эхэлж бэлтээд орсон. Тэнэ маань ер нь бэлтгэлөөд их хэрхэн яаж зохицуулж хийж байсан бэ? Миний хувьд энэ жил оюутан болсон. Тэгээд багш 10 сар гараад л тэнүүнээ усын хор болд сарын дараа боллоо шүү. Сар бэлтгэлээ яс хийчих гээд. Тэгээд бэлтгэлээ хийж эхлэв. Тэгээд хэрэг үзүүлэлтүүдээ остой жуулж авсан өөрөө хэд үзүүлэлтүүдийг. Тэгээд тэмцээнд орсон. Тэгэхээр сарын хугацаанд бол нэлээд дуртай бэлтэн гэсэн үг шүү дээ. За тэгэхээр өнөөдөр бас би хоёр зочноос шалгахаар тоонууд цифрүүд бэлдсэн байгаа. Одоо хамгийн энгийн буюу одоо яг одоо урьдчилж хэлэлгүйгээр яг бэлдээд авчирсан учраас бас хоёр тамирчин маань гэсэн энэ дотор нийт 30 ширхэг цифр байгаа. За тэгээд нэг оронтой болон хоёр оронтой цифрүүд байгаа. Тэгээд энэ дотор ямар тоонууд бичигдсэнийг бол манай зочид бол мэдэхгүй байгаа. Би өөрөө дөнгөж сая бэлдээд аваад ирсэн байгаа. Тэгээд ер нь бол хоёр зочидтай хэлэлгүйгээр гинтийн байдлаар аваад ирсэн байгаа. Тэгэхээр хоёроороо энэхүү цифрүүдийг цээжлүүлээд за тэгээд үзэгчтэй бас хоёр маань мэдээж энэ оны шилдэгүүд болсон учраас ер нь яг бэлтгэл сургалтаа маш сайн хийсэн учраас шилдэгүүд болж байгаа учраас ер нь яг энэ ой тогтоолт гэсэн энэ спортын төрлөөр хичээлсний үр дүнгээ бас үзэгчтэй нэг хараалаасаа хэмээн хүсэж байна. За тэгээд 30 ширхэг цифр байгаа болохоор 15-15-аар нь хүссэн дээр баг тийм ээ. За тэгэхээр ундралаас эхлэх үү? За тэгээд за би цифрээ ундралт нэг нэг удаа хэлээд харуулна. Ундрал тогтоогоод за би үүний дараа цифрээ ханаас нь ч асууж болно. За мөн дараалаар нь хэр зөв оновчтой хэлж байгааг үзэхдээ бүгд тэ хамтдаа шалгах болно. За хамгийн ихний цифр 31. 42. 9. 10 дараагийн 56. 89. За. 37. 85. 19.
Тэг бич та. 92. Тучис. 12. 5. За, бараг 15 болцно. Зя. 9. За, ингээд басах. Зя, нэг гээд. За, эхлэх үү? Яг ихсэн дараалалар явсан дээр баг тий. За. 31. 31. 42. 42. 9. 9. 56. 56. 89. 89. 37. 37. 85. 85. 19. 19. 92. 92. 92. 자, 92. 49. 49. 12. 12. 5. 5. 자, 9. 9. 자, одоо хамгийн сүүлийн цифр 9 гарч ирэх ёстой. 자, өгчтэй яг дараалалар нь зөв хэллээ. Одоо тэгвэл энэ тэндээс нь тасгаад үзье те. За, энэ тэндээс нь сүүлээсээ тавдах цифр ямар цифр байсан бэ? 92. За, тавдах нь 92. Эхнээсээ гуравдах нь 9. 9. Эхнээсээ тавдах нь 89. Тэгвэл сүүлээсээ хоёр дахь нь 5. Сүүлээсээ хоёр дахь нь 5. За, ойлгомжтой. Ингээд ундрлыгаа шалгачлаа. Одоо үргэлжлэн тэнүүнийгээ шалганаа. За, эхний цифр 1. Дараагийнх нь 24. 96. 45. 36. 78. 14. 85. 7. Дараагийнх нь 7. 2. 22. 88. 19. 5. 10. 69. Зяс хүлээх 15. Зя 69 15. Эхнээс нь явъя тэ. 1. Зя 1. 24. 24. 26. 26. 45. 45. 36. 36. 78. 78. 14. Зя 78. 14. 85. 14. 85. 7. 7. 2. 22. 2. 22. 8.
Мэдээж хичээлүүд дээр өмнө тэжээлхэд хамаагүй амар болно. Юмийн хөгжлөлтөөр мартагдчихгүй гоёр тэжээлдэг. Тэгээд бэлтгэл хичээл хоёрыг дэрэг амжилттайг болохоор цаг байрлалд маш сайн болсон. Тэгээд цаг хугацаа юм их амжилттайг болсон. Тэнэ мэн. Миний хувьд тогтолт спорт мэдээж хичээл сурвалт маш хэрэг болно. Аливаа мэдээлэл хурдан тогтоогоо тэгээд шалгалтанд орхос өмнө нэг 5 минут бэлтгэл ясмаг үлгчээл тэгээд шалталтаа гон цөөх юм уу. Тэрнээс гадна намын чухал зүйл гэвэл од талт спорт надад зүүн хүн байх төлөвшлийг өгсөн. Ингээд нөгөө энэ чинь нөгөө тарих ажилтдаг спорт юм чинь. Тарихны бүх ур чадварыг ингээд энэ арын төрлөөр шалгадаг байхгүй юу. Тэгээд ингээд алдаж онсон тэр нөгөө зүү зүүсээсээ одоо нөгөө ухаарад одоо бэлтгэлийнхаа алдаж онсноос ингээд нөгөө суралцаад явна тий. Тэгээд тэр олж авсан нөгөө сэтгэл зүйн ухаарлууд одоо надад тэр яаж ажилтгийг ойлгуулдаг юм уу? Тийм надад аюу олон зүйл ойлгуулсан спорт. Тэгэхээр ер нь яг анх яагаад оюухан спортоор хичээлэх болсон бэ? Бас энэ мэдээллийг та хоёр манд хаан савжсэн байна. Нээс нөхдөөсөө юу зайсш сошиал эргүүлж хаад ийм ахтайм байт юм байна. За ер нь ой тогтолт гэж ийм байдаг юм байна. Энэ спортоор хичээлээд үзье гэсэн юм тэр анх сэтэл яг яаж төрж исэн бэ? Миний хувьд болохоор хамгийн анх нөгөө оюуханы ахтэмд явхад Facebook-ийн групп үзснээс нь харж исэн. Тэгээд нөгөө тэр үед болохоор хамаагүй их дэлгэрсэн. Одтолт спортоор ичээ тэмцээнд явж байдаг байсан. Тэгээд хүзэрээ яаж сэжилт юм бол гэж амар их сонирхож исэн. Тэгээд ер нь аль тартаа явж эхэлсэн. Тэн юм байна. Миний хувьд бол Facebook-ээс л тогтолтын сургалтын цаг харж исэн. Тэгээд яг өөр хогслэр тэгчээлчлэх шийдвэр гаргаж байсан. Тэгэхээр өнөөдөр та хоёр маань авчирсан медалууд манаас бүгдээрээ энэ жил яг тийм ээ. Энэ хоёр цом байна. Насанд хүрэгчдийн англиэл давар болсон. Тэгээд тэрнээс гадна нийлбэр дүнгээр насны англиэл харалцахгүйгээр оверолхгүй ихний гурван байр гэж тодруулдаг. Тэгээд тэрэн дээр бас аврагалаад. Тэгээд тэр та хоёр маань энэ жил нилээдгөө бас медалуудыг нь төсөн байна л да. 14-өөс 5-д нь аван, за 14-өөс 10-д нь авна гэдэг бол маш их амжилттай та. Тэгэхээр эдгээр амжилтыг гаргахын тулд тухайн өөрөө сэтгэл зүйн маш сайн бэлдсэн байх хэрэгтэй гэдэг юм болоо. За хамгийн наазах нь гэхэд бид бүхэн тэмцээн оролдоонд ортоо сандралгүй байх хэрэгтэй. За альваа зүйлдээ яг сайн төвлөрдөг байх хэрэгтэй гэх мэтчлээ. Тэгэхээр ер нь яг тэмцээндээ ундралын минь хувьдас хэрхэн яаж бэлдэв? Тэмцээний өмнөх бэлтгэлээ хэд гэвэл сэтгэл зүйн маш чухал. Тэгээд анхаарал төвлөрөлт ер нь бол бэлтгэлгүй гарах юм бол сайн үзэлт үзүүлж чадахгүй. Тэгээд амийн хэл сэтгэл зүйн бэлтэн, тэгээд дараа нь юм ат хийжлэх бэлтгэлээ. Энэ маань ер нь тэмцээндээ нэг сар тууштай бэлтсэн. За тэгэд өмнө нас машаалын тэмцээн оролтонд орж ирсэн. Тэгэд ер нь яг тэмцээнд орохдоо бид нар яг өөрийгөө за сэтгэл зүйн бол нэгт бэлт хэрэгтэй мэн. Өөр бас бидэнд юу чухал яд юм бэ? Хамгийн одоо жишээлбэл сайн унтаж амрах, за магадгүй тэмцээний өмнөх өдөр маш сайн бэлтэх хэрэгтэй юм аасвэл тэмцээний өмнөх өдрөө зүгээр л үуч бодлого амрах хэрэгтэй гэдэг юм байна уу? Тэмцээнээс өмнө 2-3 хоног
юм тээжлэхгүй зүгээр амар хэрэгтэй гэж багш маань зөвлөдөг. Тэгээд тэмцээний эхлэхээс нь 2-3 7 хоног юм тархинд тусдаа хоол хүнс судалж байгаа. Тэгээд хэрэгэлж хэлдэг. Тэгэхээр ер нь яг оюуханы ой тогтоолтын спортыг хэдин ч настай хүн сурах бүрэн боломжтой гэж ярьдаг. Тэгэхээр хоёр юм нь үеийн маш олон залуучууд замагдгүй хоёроос дүүнэрч, хоёроос хэд хэдэн насаар дүүнэр хүүхдүүд ч байгаа. Тэгэхээр тэдгээр дүүнэртэй зориуллаа замагдгүй тэнгийнхэнтэй за аль эсвэл дээд курсын хагш нартай зориуллаад ер нь яг энэ спортоор хичээлээд үзээрэй гэж уриалвал хоёр маань юу гэж уриалж зөвлөх вэ? Ундрлын маань хэв. Гэхдээ юм их хөгжилтэйгээр болон хизээж мартдаг ташгүйгээр тэжлэх гэж бодж байвал эсвэл хүүцэр яа тэжэлдэг. Тэр нэг юм ямар сониуч байвал сониуч байгаад явахыг хүсэж байвал тэгээд ер нь ингээд тэнцэнд явбал маш олон нэг хөгжтэй болдог. Тэгээд ер нь бол айгүй сонирхолтой. Тэ нэм хичээлч ихтэй тэгээд хэцүү санагдсан ч гэсэн хайлхуу тууштай ах хэрэгтэй. Тэжээжл амжилт олно. Тэр өөрөө нэг оролдож үзээ. За би өөрөө чадахгүй нэгийг шантрах биш. Тууштай байсныг үр дүн бас магадгүй өнөөдөр та хоёр мэнч гэсэн. Тууштай хичээлээш, тууштай дадлага сургалтаа хийсний үндсэндэр маш олон медалуудыг усын аваргаас авч чадсан баг тийм үү. Тэр өнөөдөр бас бид бүхний орлогыг авч хүрэлцээсэн тааштай маш баярлалаа. Тэгээд 2021 оны усын аварга бол ийхүү ингээд өндөрлсөн. Тэгээд энэ Улсын аваргаас та хоёр маань 15 медаль, 10 медаль за тэгээд авраг олсон байна. Баярт бас чин сэтгэлээсээ баяр хүргэмээр. Дараа жилийн улсын аварга дээр ч гэсэн манай өндөрлөл маань авраг олоо. Тэнөө мэн гэсэн дахиад байраа алдал ба авраг олоод дахин хоёроо бас нэмэх нэг болондо урьна гэдэгтээ итгэлтэй амжилт хүсье. Баярлалаа. Өдөрт өнөөдрийн нэмэх нэг болондо амттай байсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн нэмэх нэг болонгаараа бид та бүхэндээ 2021 оны ой тогтоолтой улсын аварга шалгаруулах тэмцээний аваргуудыг авчирч ер нь ой тогтоолт гэж юу болох ой тогтоолтын энэ хөө оюуны спортоор хичээлхийн давуу тал болон биднэрт юуг төлөвшүүлж өгдөг талаар илүү дэлгэрэнгүй танилцууллаа. За мөн би өөрөө бэлдсэн 30 цифрээ 92 зочноо шалгаж үзэгчтэй бас батлаж харуулах үүднээс 30 цифр бэлдэж яг дараалалар нь за энэ тэндээс нь араас нь урдаас нь гэн мошлын янзаар асар та бүхэнд батлаж харуул чадсан болов гэдэгт итгэлтэй байна. Ингээд нэмэх нь бол намтайс үзэгч та бүхэнд баярлалаа. Өргөжлөлөө өглөөний 7 цагт хөтөлбөртэй хамтдаа байгаарай.